За баярлалаа. Юуны өмнө надад итгэл хүлээлгэж сонгосон хан уул дүргийн хэрэгт бас гүн талархал илэрхийлье. За өнгөрсөн 30 жил маань өнгөрлөө. Одоо бид нар шинэ 30 жилийг эхлүүлж байгаа гэж бүгдээ ярьж байгаа. За бидний мөрийн хөтөлбөрт олон шинэ санаачлал орсон. Түүний дотор Улаанбаатар хотод засаглалын болоод бодлогын том шинжил хийе гэсэн юм том зорилт орсон байгаа. Олон ойлгомжгүй байдлыг цэгцлэе. Энэ хороо дөргийн эрх мэдлийг анхан шатанд нь шилжүүлэх гэсэн том шинжлэлийн санаачлалууд орсон. Тэгээ энэ олон намууд орж ирсэн энэ парламентын одоогийн байдлыг харж байхад энэ шинжлэлүүд маань бас бэрхшээлтэй тулгархгүй гэдэг надад бас айц одоо төрж байгаа маа. Тийм учраас дуустын намууд маань тал талдаа байгаа зөв санаачлалуудаа зөв бодлогоо ширээн дээр гаргаж тавиад аль зүвийг одоо хэрэгжүүлээд явал яасан бэ гэдгээ би одоо устрын намуудаа өрөөлмөр байгаа маа. За хоёрт нь нийслэл Улаанбаатар хотыг дэмжих тийм байнгын хоротой болмоор байгаа маа. Улаанбаатар хот маань дандаа л одоо өмнөний хавчуурганд явж яадаг энэ дэр одоо байнгын хоротой бол яасан бэ гэсэн юм бодолтой байна. За гуравдугаар сөрөг хүчнийхэн гэх юм уу одоо цөөнх маань одоо юу ч байсан эсэргүүцнэ гэдэг зарчим барих юм бол явж явж Монгол улс хохирноо. Тийм учраас та бүгд маань одоо бидний зөв бодлогыг өөрсдийнхөө бас зөв санаачлалтад хамтруулаад хэрэгжүүлээд яваад яасан бэ гэдэг надад ийм санал байгаа маа. Тэгээд Монгол улсын ерөнхий сайд маань одоо энэ улсын намуудыг зөвшөөрөх том ажлыг одоо манлуулаад явж таарах юм байна гэж ойлголоо. Тэгээд ерөнхий сайд эхэлсэн ажлаа амжилттай дуусгараа гэж хүсэж байна. Бас амжилт хүсье. За баярлалаа.